Таавал дүүрэг өргөжин тэлсээр хүн ам 300 мянга руу төхөж байна. За тиймээс сургууль зэрэглэгийн хэрэгцээч улам бүр нэмэгдсээр тус дүүргээ сонгогдсон улсын хурлын гишүүн Саран гэрэл улсын төсөвт 6 сургууль 12 зэрэглэгийн барилгын санчлалын санхүүжилтийг шийдвэрлүүлжээ. За үүнээс 2 сургууль 4 зэрэглэг ашиглалтанд орж хүүхдүүд тохилог орчинд сурч хүмүүжиж байна. Одоо 4 сургууль 8 зэрэглэгийн бүтээн байгуулалт үргэлжилж байна. Улсын хурлын гишүүн Саран гэрэл тойргийнхаа иргэд сонгогчдод уулзаж хийж хэрэгжүүлсэн ажлынхаа тайлан тавихаас гадна иргэдэд тулгамдаад байгаа асуудлуудыг нэг бүрчлэн сонсож явна. За түүний хаанвал дүүргийн 1 2 3 19 20 дугаар хорооны иргэдэд хийсэн уулзалтаас одоо мэдээлье. 2016 онд 104 мянган хүн амтай байсан хан уул дүүрэг өнөөдөр 300 орчим мянган иргэнтэй болж нийслэлийн тэлэлт энэ дүүрэгт эрчимтэй явагдаж байна. Хүн амын тоо нэмэгдхийн хэрээр барилгажилт эрчимтэй нэмэгдэж орц гарцыг сайжруулах, хуучин байруудыг сэргийн засварлах, цаашлаа дахин төлөвлөлт оруулах шаардлага тулгарад байгаа юм а. Олон жил дуушсан хан уул дүүргийн нэхэмлийн шаруудаас эхлээд энэ дүүрэгт дахин төлөвлөлтөнд орсон болон орох барилгууд, зам гүр, нийтийн эзэмшлийн талбайн бүтээн байгуулалтууд олноор хийгдэж байгаа юм. 2021-с 2023 онд хан уул дүүрэгт улс нийслэл дүүргийн төсвийн хөрөнгө оруулалтаар 606.3 тэрбум төгрөгийн өртөг бүхий 146 төсөл арга хэмжээ хэрэгжиж байна. Хан уул дүүрэг энэ жил цэцэрлэгийн хүрэлцээгээ 100% шийдэж бүх хүүхдийг цэцэрлэгт хамруулсан. Гэвч түрээсийн байр зэрэг төр аргацаасан аргаар бус хүүхдүүд тав тухтай орчин нөхцөлд сурах боломжийг хангаж сургууль цэцэрлэгийн барилгуудыг шинжлэх өргөтгөх ажлыг ч эрчимжүүлжээ. Нийт 8 бага сургууль, 3 сургуулийн барилгын өргөтгөл, бага сургууль 6 цэцэрлэгийн зохицуул бүр 12 цэцэрлэгийн барилга болон өргөтгөл, сургууль цэцэрлэгийн барилгын 4 зураг төслийн санхүүжилтийг шийдээд байгаагаас одоогийн байдлаар 2 сургууль 4 цэцэрлэг шинээр ашиглалтанд орсон бол 6 сургууль 8 цэцэрлэгийн бүтээн байгуулалтын ажил үргэлжилж байна. Уулзалтын үеэр улсын хурлын гишүүн Саран тойргийнхоо иргэд сонгогчдод тулгамдаад байгаа асуудлуудыг нэг бүрчлэн сонсож өргөдөл саналыг нь хүлээн авсан юм. Манай байр бол нөө хөрсний ус гартаг байр байгаа. Тэгээд одоо энийг асуудлыг бол хаа уулд удаа дараа тавьсан. Зураг төслийн хөрөнгийг зүсвэс гаргаад хөрсний ус гартаг байрнуудыг ядалж өгөө гэдэг энэ асуудал 22-нд яригдсан юм байна. Тэгээд ингэ яригдаад төсвийн хэмжээний тухай бол одоо манайх яг хүүхэн дэр ерөөсө намын нэр хүнд яг хүүхэн дэр тэр зардагсан хулгайч нараас ч болоод ерөөсө одоо хүний нэр харах авах дандаа хулгайч гэж яригдэж байна. Тийм учраас одоо намрын чуулган болонгүй царан дэр ерөөсө одоо тэр гараар өгж байгаа тэр хулгайч нарыг бол тэр үнэхээр хулгайч юм бол хулгайч нэгэд их хурдаас татах асуудал нь татуулаад гимгүү бол цагаадад очтын байгаад гэмтэл гадаа идэлдэг тийм болох хэрэгтэй нэг дэгээр. Амжиргаа дэмжих 100 иргэний нэгэнд би багтцсан юм аа. Би өнөөдөр Чухламжилт сургуулийн XK Ковшин хосолсон мэрэгчлэр сураад төгссөн. Тэр би амжиргаагаа 4 охинтэй өргөтлөгөөсөн юмхтэй. Тэгээд өнөөдөр альваа нэг заавал уул уурхай гээд байх юм байхгүй. Манай одоо хан уул хаварч гисэндэ барилга байгууламж зөндөө явагдчихын тийм ээ. Миний хувьд үгүй ядаад нэг захын нэг цалин авлаа гэхэд би 2 сая төгрөгийн хангалт талаа аваад амжирах юм бэлээ. Одоо бол ерөөсөө одоо бидний үеийнхэн бол за би бол одоо 78 хүрсэн одоо ийм хүн. За бидний үеийнхний одоо үеийнхний хүүхдүүд одоо итгэвч гарч байна. Тэгэхэд биднээс 2 дахин илүү одоо өн дээр гарч байна. 2 дахин 2-оос 3 дахин илүү өн дээр гарч байна. За эн чинь бол үндсэн хуулийн заалтыг зөрчиж байгаа юм. Юу гэвэл үндсэн хуулинд насаар ялгуурлахгүй гэж тодорхой биш шүү дээ. Хүний эрхийн асуудал. Энэ бол гендүү ялгуурхан ялгуулан гадуурхсан ийм одоо аяганы алаг одоо ийм үзэл. Нэгдүгээр барилгын тухай хууль. Манай улс одоо газар зүйн хувьд хуураа их азтай мэт мөртлөө газар хөдлөх бүсэд маш их хамааралтай бүс нутг шүү дээ. Гэхдээ манай нийгмийн хөгжил бол бүгд барилга руу ханарсан. Бид бүгд мэдж байгаа. 5 давхар, 4 давхар байшин барьдаг компани байхгүй болсон. Бүгд 16 давхар. Энэ чинь ашгийн төлөө. Мэдээж энэ капиталист нийгэмд ашгийн төлөө хүн бүхэн явах нь зайлшгүй. Тэрийг ойлгож байна. Дээхтэй барилгын хуулийн дээр барилга барснаас хойш 3 жилийн баталгаа өгдөг. Энийг та онцгой мэдэрч, онцгой анхаарч хуулийн одоо нэг дур хаяа барилгын компани чинь 10 жил батлан даалт гаргамаар байна шүү дээ. Ковид үед бол маш гарамга өдөрчсөн. Энийг бол ерөөсө бид нэр бүгд хэлэх ёстой, мэдрүүлэх ёстой. А бид нар бол Ахмад эмчнэрийн Монголын Ахмад эмчнэрийн холбоо гэж байдгийг. Тэгээ бид нар бол сууч чадахгүй байсан бид нар бол
А яах вэ? Яаж туслах уу гэд бид нөр бүр хоорондоо ярьж агаад 5-аас 10, 10-аас 20, 30-аас 40 мянган төгрөгө цуглуулад 350 мянган гишүүн нийлээд хамт олноро хандив босгоод саран гэрэл сайттай бариад очсон. Саран гэрэл эмчтэйгээ уулзаад хүлээлгэж өгөөд тэгээд ингээд бид нөр гараа ярьж исэн. Юмд ямар сайхан нухацтай ханддаг хүү юм бэ энэ? Энэ ковидын хэцүү үед ийм юмыг удирдах явах чадвартай хүн байна. За тэгээд ингээд танд болов маш их баярлсан Монголын эмгтээчүүд. Жигүүр Гранд Групп нь хостел сотхон гээд апартментгээ хоёр байшин барьсан байгаа. 3 дугаар раунд дээр. Энэ дээр анх иргэдээсээ оршин суугч нараас одоо сургууль цэцэрлэгтэй орон сууц барина гэж захиалга авсан 20 онд. Одоо 22 онд зурга өгчлөсөн Гранд Медийн том эмнэлэг барих гэж байна энд. Энийг бариулмааргүй бай. Бид нэрт сургууль хэрэгтэй байна. Бидний хүүхдүүд 840 хүүхдийн сургууль, 240 хүүхдийн цэцэрлэг байр гэсэн. Одоо газар нь байна. Газар авахаагүй гэж байна. Энийг бол одоо дээр оршин суугч нар бид нар тэмцээд хаа өрх газар хэнд тоот өгөхтэй, өргөдөл өгөхтэй. Ингээд хүрэх газар нь ингээд хүргээд явж байна. Дүүрэлт өгсөн, хороонд өгсөн хариу өгөөгүй. Барилгын байгуулалтын газар төцсөн. Газраас бол хариу өгсөн. Газраас хариу өгөхдөө 14 онд эмнэлгийн зөвшөөрөлтэй энэ газрыг аваад 17 онд дахиж өөрчлөөд, 20 онд дахиж өөрчлөөд, 22 онд дахиж өөрчилсөн байгаа. Ингээд 2 жилийн хугацаатаа ингээд зөвшөөрөл юмудаа ингээд өөрчилж болд юм уу? Эрүүл мэндийн салбарт дүүргийн хэмжээнд нийт 10 эмнэлгийн барилгын санхүүжилтийг төсөвт суулгасан. Үүнээс 4 эмнэлэг шинээр ашиглалтанд орж, иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлж байгаа бол 1 эмнэлэг удахгүй өвд хаалганы 5 эмнэлгийн бүтээн байгуулалт үргэлжилж саран гэрэл гүшүүн онцоллоо. Мөн Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр орчин үеийн загвар, өндөр хүчин чадалтай эмчилгээ онцлогооны тоногт хөрөмж бүхий 200 ортой асар том эмнэлэг баригдахад бэлэн болсон. Энэ эмнэлэг нэгдснээр дүүргийн иргэд хавдар, мэс засал, төрөх зэрэг 3-р шатлын эмнэлгүүдээс авдаг бүх үйлчилгээг нэг дороос авах боломж бүрдэх юм. Улсын хурлын гишүүн саран гэрэл хан уул дүүрэгт хийж хэрэгжүүлсэн ажлын хэвлэлэнг тавихаас гадна улсын хурлаас баталж байгаа хууль тогтоомжууд төр засгийн бодлого шийдвэрийгч мөн танилцуулсан юм. Тэтгэврийн сонгуулийн шоу бус тухайн жилийн инфляцтай уялдуулж нэмдэг болох асуудалч ихээхэн ач холбогдол өгч байгаагаа сонгогчдод дуулглаа. Мөн нийгмийн даатгалын шимтгэлийн тухай хууль, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт зэрэг асуудлаар иргэдтэй санал солилцсон юм а. Улсын хурлын гишүүн саран гэрэл хаан уул дүүрэгт өрхийн орлогоо нэмэгдүүлэх төслийг санаачлан хэрэгжүүлж энэ төслийн эхний шатанд хамрагдсан 100 залуу үсчин, маникюр, экскаватор, ковчин зэрэг мэрэгчлүүдээр сургалтанд хамрагдаж төгсөөд эхнээсээ ажлын байртаа болсон сайхан мэдээгч дуулгасан юм а. Улсалтын үеэр улсын хурлын гишүүн саран гэрэл олон жил үр бүтээлтэй ажиллаж улс нийгмийн хөгжилд өөрийн үнэтэй хувь нэмрийг оруулж Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн дээд одон медаль хүртсэн 6 шагналыг нь гартуул өглөө. Хан уул дүүргийн 1-р хорооны өндөр настан Ядмин цэрэнд орж, хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн одонгоор 20-р хорооны өндөр настан Гиндэн сүрэнгийн Гансмаа, 19-р хорооны өндөр настан Дамдынгийн Дугармаа, 19-р хорооны өндөр настан Дамдынгийн Дугарням, 3-р хорооны өндөр настан Даваанямын Замбаг, 19-р хорооны өндөр настан Даваа цэрэнгийн Динсманаар Алтан гад содонгоор 2-р хорооны өндөр настан Тождийн Бямжанц хөдөлмөрийн хүндэт медалаар шагнагджээ. Алтан гадаас одоо авч байгаа гэдэг маш их баяртай байна. Би улс 31 жил ажилласан худалдааны байгууллагад худалдаа чинэрүү дэлгүүр эрхчдийн ажлуудыг хийж явсан. Манай хан уул дүүргээс сонгогдсон саран гэрэл гишүүн хан уулчууд бүгдээрээ их баяртай байдаг. Үнэхэрийн их ажилдаг. Миний хувьд бол бүр баяртай байдаг. Би одоо хан уул дүүргийн 2-р хороонд амьдардаг. Улаанбаатар хевс компанид ажиллаж байсан. Монгол улстай анхны машин тэнцний үйлдвэрийн анхны ажилч нар тодорч байла. Ажиллаж байла. Тэгээд үйлдвэрээс одоо надад бас ийм хөдөлмөрийн минь үнэлж би одоо 30 жил ажиллаад насандаа суусан. Тэгээд одоо их маш их баяртай байна. Улсын хурлын гишүүн саран гэрлийн тойргийнхоо иргэд сонгогчтой хийх уулзалт 11, 15, 17, 18, 22 дугаар хорооны иргэдтэй хийх уулзалтаар үргэлжилж байна.